Нийслэлийн цаг дараа бүгд Улаанбаатар хотын захирагч Батболд 14 хоног тутамд иргэдийн хүлээ авч санал хүсэлтийг сонсож уулзж байгаа. Тэгэхээр өнөөдрийн ээлжид уулзалтаар бол нийтдээ 4 иргэнийг хүлээ авч уулзсан. За энэ дээр бол 5 настай гоц сурлагтай хүүхдийг бас танилцуулж нийслэлийн цаг дараахтаа уулзуулсан. Зам нэгний иргэн бол өөр юм зохион бүтээсэн халаагуурыг бол танилцуулсан байгаа. Зам газрын маргаантай холбоотой асуудлаар бол бас 2 иргэн санал хүсэлт гомдлоос шийдвэрлүүлэхээр уулзсан байгаа. Ингээд иргэдийн болон нийслэлийн цаг дараа бүгд Улаанбаатар хотын захирагч Батболд зам холбогдох газрын хүмүүс яраанд анхаарлаа хандуулъя. Миний бол ерөөсөө 2 наснаасаа уншиж сурсан. Жохон багт уншиж сураа. Тэгээд уншиж тоо боцсорсон бол байгаа юм. Бас монголоор ч үгүй англи бас маш сайн уншдаг. Тэгээд одоо мобисийн доктор профессоруд бол одоо судалгаанд авна гэсэн байгаа миний. Ерөнхийдөө миний хүсэлт бол хүүг минь одоо ийм оюунлаг байдлын дэмжээд усаас одоо ингэж өөр IQ чиглэлийн юм одоо хамруулж өгөөч гэж одоо хүсэж байгаа. Нийслэлийн хүүхэд гэр бүлийн уншлын газраас нийслэлийн шилдэг хүүхдийг жил болгон шалгаруулдаг гэдэг уламжлалтай байдаг. А энэ уламжлал бас үсэх юм бол үнэхээрт нь хүүхдэд бас холбогдуулж материалын өгөөж судалж болно. Манай нийслэлийн иргэдийн төвчтөн хурлын төлөөлөгч Атанбаатар гэж байгаа шүү дээ. Манай Атанбаатар бол тэр авиас хүүхдүүдийн авиасыг нээж өгч үлдээ. Ялангуяа сэтгэн бодох чадвар, ой тогтолтын нэмэгдүүлдэг юм сургалт явуулдаг юм байна. Тэгээд мэдээж одоо манай Мөнхөрд нь өөрөө төрөлхийн заяасан юм авиастаа сэтгэн бодох чадвартай, ой тогтолтын чадвартай учраас тэр сургалт хэрэг сурах юм бол илүү болцоотой, улам илүү хөгжих болцоотой байх гэж үзэж байна. Тэрэн дээр бид нэг үзэлцэн үзүүлнэ. Тэгээд холбоотой бай. Төхөөрөмж айлуудаар өөрөө хэмжээд бас үйлдвэрлэж байна. Өөрийнхөө хэмжээд одоо бас тэгээд нэг бас олон түмэнд хүрэх зорилготойгоор одоо нийслэлтэй хандж байгаамаа. Бид энэ ойрын хугацаанд бас энэ нийслэл дээр яг энэ чиглэл үйлдвэрлэл явуулж байгаа хүмүүсийнхээ үйлдвэрлэлийг дэмжиж юм үзэсгэлэн зохион байгуулах гэж бодож байгаа. Тэр нь таарах хэрэгтэй. Бизнес ахуйг дэмжиж, эрүү хотын зүгээс шиг юм уусын зүгээс хараа мөхлөг оруулах тодорхой хэмжээний хөрөнгө гарах юм бол бид энэ дотоодын үйлдвэрлэгч нараа бол дэмжиж хулцж авах ажиллагаа хийж болно. Хөрөнгө болохгүй юм байхгүй. Одоо та хүмүүс энэ бүтэц төрийн улам сайжруулад тэр гадаад дотоодын төсөлд хөөцөлж яах гэдэг маш сайн зүйл юм шиг нэг хатас тийм байх. Хэрвээ манай жижиг дунд үйлдвэрийн санд хамгийн их хүссэн хүсэл бүсэл гаргасан байгаа бол энэ хатас зүгээс дэмжиж ажиллаа гэж бодож наач л байна. Тэгвэл сахарын иргэн шүүхэд шийдвэр гараад нийслэлийн засаг даргад одоо иргэн байсгал нь Баянгол дүүргийн 5 дугаар хорооны нутаг дэвсгэрт байршилтай 60 м квадрат газрыг эзэмших эрх олохыг одоо даалгасан шүүхэд шийдвэр гаргасан. Энэ алга дараа газрын шийдвэрийг одоо эзэмших эрхийн захирамжийг гаргаж өгч ээ гэсэн үсэлттэй байна да. Таа бол зүгээр надад одоо бол надад бол юу газар эзэмших үсэлттэй байна гэж байна. Тэгээ бид нар иргэн хүний хувьд газрыг хаан шийдэх боломжтой байх гэдэг тань хариу мэдтгөө. Тэгэхээр яг энэ одоо байгаа газар чинь шийднэ гэх юм бол тийм үргэлж төлөвд ороагүй газар учраас газар зохион байгуулалтын төлөвд ороагүй газар гэж байна. Гэхдээ би судлаад хариу өгөх гэдэг. Тэгэхээр нэг урсгалтай юм шиг байна. Нэг урсгалтай замаар нөгөө үүдтэй нөгөө энэ айлууд нь 50А, 50Б айлууд гэж нөгөө машин зогсоод явахад энэ замаар ингэ тавьчихдаг. Тэгээ бид нэг орохоор ингэ аюул үүсч барилга баригдах төвцөлд хоёр талаар төлөвлөгдсөн эдгээр замуудыг тухайн аж ахуй нэгж байгууллагууд руу барих хэрэгтэй. Тэгээд танай 58 дугаар байрны орц гарцуулбал баруун талаараа хоошоо нэвт хоёр байд хоёр замаар бол нэвт хоошоо гарах гарц гарч байгаа. Зүүн тал руугаа бол 70 үерийн 70-гийн аж ахуй тавьж байгаа замтай бол холбогдсон юм орц гарцын асуудлууд шийдвэрлэгдэх төлөвлөгөөтэй байгаа. За энэ хүү санал хүсэлт гаргасан, санал санаачлаг гаргасан иргэдэд бол тодорхой хариултыг өгч замун асуудалтай байгаа иргэдийг бол шийдвэрлэж өгөхөөр боллоо. Нийслэлийн цаг дараагийн тамгын газраас цогц сайхан үлзий утаг нар мэдээллээ. Миний үе чинь юу штэ? Багтай хоёр ингэ дөрөнгө ингэ шалгалт аваад шууд хоёр дөрөлтсөн. Бүгд өөрийн гадаас хариулах юм уу? Ер нь ямар хөг болох вэ юу гэв. Аа, энэ нь болчих. Аваа болоод. Ийм зорилготойс. Сонсоод байгаа юм. Дараасаа нэг. Энэс болох юм байна. Зүүн тийшээ хөхгүй дарааг уудруулж байгаа юм шиг байна. Тэгээ нүүс өгтлээ. Аа, чам. Тот тарай захирч.
өөрөө бүгд газар хүлээж байгаа. А гэтэл шүүх төлөвлөлт дарах нь манай бүтэц зохион байгуулалт юм. Нийслэлийн засаг дарагд жилдсэн учраас та нийслэлийн засаг. Дүрсэл.